Guys, өнөөдөр би энэ пенал танилцуулах хайж 30 мянгаар авсан. Цавуу 4 мянгаар авсан. Шугам 100 мянгаар авсан, аймар үнэтэй авсан. Энэ хоёр арилдаг бол ийм юмтай. Энэ нь арилдаг. Жижигэн дөө зүстэй юм. Тэгээ нөгөө энэгээр ингэж ингэж гардаг. Ингээд доош олохоор гарч ирж байгаа. Энэ бол арилдаг. Тэгээд одоо би энэ бол арилдаггүй бол ингэдэг, гэхдээ аймар гоё тоглодог. Ингэдэг. За, одоо энэ балруул арилдаг юм, нүүрний бүтээгдэхүүнтэй балруул. Энэ бол хоёр гардаг бал ийм юмтай. Энэ бол жигсэн бал. Энэ бол цүнхэнд балруул энэ өмч. Энэ бол миний цүнхнээс гарч ирсэн. Унаад. За, ингээд дуусчлаа. Тоглосон юм дуусаагүй. Энийг ингээд энийг бүр 30 мянгаар авсан. Энийг бүр 30 100 мянгаар авсан. За, одоо тэгээ дуусчлаа манайхан бичлэг. Дараа уулзъя, баяртай. Дуусгаагүй байна. Одоо би буцаа хийцгээе. 1 тоолоод 2 3 4 5 6 7, одоо энийг 8 9. Оо яа, ордоггүй юм шиг. 11 12 13. За, одоо бүр дөрвөн болчихлоо. Одоо ийм зурагтай байхгүй миний пенал. Ар тал дээр тэгсэн ийм зурагтай. Харах уу? Алдар дээр ийм бичигтэй. Та нар хараад бичээд үзээрэй заа юу. Тэгээ ийм миний пенал дууслаа. Одоо бараг дуусах гэж байна миний бичлэг. Би танд нэг юм харуулах гэдсэн байхгүй юу, харж. Би одоо бүр модонд би одоо бүр обойдоо явж чадна, харж. Ингэсэн байхгүй юу би. Би нэг сурсан байхгүй юу? Англиас би бүр Солонгос явсан тэгсэн имээ тагаа.